Нэг хоёр. За баярлалаа. За улсын хурал дахь хүний эрхийн дэд хорооны даргын хувьд бас хүний эрхийн үндэсний комисс болон энэ хүний эрхийн чиглэлийн байгууллагуудтай одоо харилцан ажиллах хүрээнд энэ хүүхдийн эрхийн асуудал бол маш том ноцтой асуудал болдог. Хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн жил тутмын гаргаж байгаа мэдээлэлдэр ч гэсэн ер нь бол хүүхдүүд яагаад хүчирхийлэлд өртөж байгаа, ямар нөхцөл байдал тэр одоо хүчирхийлэлд өртөгдөх шалтгаан нөхцөл нь болж байгаа гэдээ маш олон зүйлүүдийн статистик бол байгаамаа. Тэгэхээр нэг зүйл байна. Өнгөрсөн 2025 онд Дархан Сэлэнг-Төв аймгийн 1-12 дугаар ангийн 72334 хүүхдэд их хурлын гишүүн Цэвэг Дөржийн Тувaan Далайн Батбаяр бидний зүгээс бас загтал хүүхэд болгонд бичиж тулгамдж байгаа асуудлуудын талаар бас мэдээлэл авсан. 5000 гаруй захиа ирсэн. За урьдчилан 2024 онд бас 69369 загтлыг энэ 3 аймгийн 1-12 дугаар ангийн сурагч нарт явуулсан. За эндээс ер нь бол нийтлэг түгээмэл асуудал ялангуяа орон нутаг тохиолдлын асуудал бол сургуулийн орчны аюулгүй байдлын асуудал бол зөнхлөх 1-р хуулиар байдаг. За одоо зам хөндлөн гарах ч гэдэг юм уу. Ялангуяа одоо манай Сэлэнг аймгийн Баянгол, Дархуул аймгийн Хонгор, Төв аймгийн Баян Чандман, Эрдэнэ, Баян Дийлгэр, Баян гэд одоо яг өндөр одоо хурдны зам тууш дамжаа өнгөрж байгаа газрууд за сургуулийн хүүхдүүд зайлшгүй гарцаар гарах болдог. Үзэгдэх орчин хязгаарлагдмал нөхцөл гэдэг ч юм аюулгүй байдлын асуудлууд бол номер 1 асуудал байдаг. За хоёрдугаар асуудал юу байдаг вэ гэхээр одоо нөгөө золбин нохооч гэдэг юм уу яг одоо тодорхой хэмжээнд энэ аюулгүй байдалд нь шууд занал хийсэн зүйлүүд бол байдаг. За энэний дараагийн асуудал нь болох юм бол 3 дугаар асуудал нь бол тоног төхөөрөмж хөрөлцөөний хангамжийн асуудал бол зайлшгүй байдаг. Ингээд манай тойрогт хийсэн судалгаагаар 4-р асуудал нь бол яг энэ одоо хүүхд хоорондын асуудлууд бол орж ирдэг. Тэр тусмаа өсвөр насны эрэгтэй хүүхдүүдийн дундах амиан одоо эгүүтэх асуудал бас аимшигтай төвшөнд ингээ хүрчихсэн байж байгаа. Тэгэхээр ер нь бол яг аливаа зүйлийг тодорхойлохоор тухайн мөн чанарын бусад зүйлийг нь бас одоо анзаарахгүй өнгөрчих гээд байдаг учраас яг энэ сургуулийн орчны хүүхдийн эрхийн асуудал ихээс илүүтэйгээр эн чинь ингээ цогцлбор байдлаараа цахим орчинд буюу сошиал орчинд нөгөө одоо ялгуурлан гадуурхалт гэж байна. Яг сургуулийн орчинд гэж агшаах нь хэр зөв байдаг юм бэ? Хүүхдийн эрхийг хамгаалсан хууль одоо байгаа зохицуултын хүрээнд энэ асуудлыг сайжруулж боловсронгуй болгох зүйл байгаагүй юу? Зайлшгүй энэ тодтголтой хууль орж ирэх нь бусад зүйлүүдийнх нь ач холбогдлыг бууруулах нөхцөл байдал байхгүй юу гэдэг асуулт. За дараагийн нэг зүйл нь юу юм бэ гэхээр олон улсын одоо FOSS буюу Forum of Small States байгууллагаас гаргасан судалгаагаар 10 саяас доош хүн амтай улс орнуудын хөгжлийн нэгдүгээр одоо гол зүйл бол боловсролын системд хөрөнгө оруулалт, боловсролын үр өгөөж. Хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан судалгаагаар ээж аавынх нь орлого хаана амьдарч байгаагаас хамаарч хүүхдүүдийн боловсролын гарааны тэгш байдал алдагдаад байгаамаа. Тэр энэ хүний эрхийн асуудал бол суур асуудал учраас үүнийг одоо ялгуурлан гадуурх хахтай тэр одоо гарааны өөр нөхцлөөс эхлэхээс илүүтэйгээр Монгол улсын хаанч байсан сурагч хүн хүүхэд хүн эрхээ хамгаалуулдаг тэр нь виртуал орчинд байна уу бодит орчинд байна уу хамгаалуулдаг ийм иж бүрэн тогтолцоо хэрэгтэй байгаад байгаа. Ажлын хэсгээс асуухад за энэ тэгвэл одоо ингээд орчныг сайжруулахын тулд хэдэн хууль араас нь гарч иж энэ цогцоороо хангагдах юм бэ? Бид нар ингээд нэг асуудлыг олон ангилдаг, хүчирхийл гэж ангилдаг, одоо бүлэдэлт буюу ингээд маш олон төрлөөр ангилчдаг. Энэ одоо салбар дундын нэг салбар дотор байгаа энэ хууль эрх зүйн одоо долгион тааруулах зүйл дээр цаашлаад ямар эрх зүйн орчинг нэмж оруулах юм бэ гэсэн асуултыг асуугаад хариултаас нь хамаараа тодруулъя. За гишүүний асуултанд хариулъя. Ер нь хүүхдийн эрхийн талаар нэлээд хэд хэдэн хууль эрх зүйн орчны зохицуулт байгаа л да. Боловсролын тухай хууль, хүүхэд хамгааллын тухай хууль гэдэг. Бид нар өнгөрсөн хугацаанд энэ хуулиудыг дагаж мөрдөж ирсэн. Тэгсэн боловч хүүхэд залуучууд сурж боловсрох эрдэм мэдлэг олохоор зорж очиж байгаа сургуулийн орчиндөө эрүүл мэнд амь насаараа охирох тохиолдол өдөр ирэх тусам нэмэгдсээр байна. Тэгээд энэ хууль үнэхээр шаардлагатай мөн энэ хэрэгцээ шаардлагын судалгаануудыг хийсэн. Энэ хууль бол үнэхээр хэрэгтэй байна гэдгийг тогтоогдсон. За нөгөө талаасаа бид нар олон улсын хуулиудыг, хууль эрх зүйн орчнуудыг судалсан. Энэ дээр бол сургуулийн орчны эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хууль бол өсвөр үе хүүхдүүдийнхээ эрүүл мэнд анхаардаг бүх улсуудад энэ хууль байгаад байгаамаа.
Тийм учраас өнөөдөр манай улсад бол сургуулийн орчны эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хууль зайлшгүй шаардлагатай байна. Бид нэр одоо аливаа асуудлыг үүснийх нь дараа ямар хариуцлага тооцох вэ гэж ингэж шийддэг биш. Үүсгэхээс өмнө хэрхэн яаж сэргийлэх вэ гэдэг энэ зүйл заалтууд энэ хуулийн төсөл дээр маш их орсоо. Тэр сэтгэл зүйн дарамтанд ордог, амиа хорлдог энэ асуудлууд сургуулийн орчинд өдөр их тусам гарсаар байгаа. Тэгвэл энэ хуулийн дээр тусдаа сэтгэл зүйн зөвлөгөөний асуудал тусгагдсан байгаа. Бусад хуулиуд дээр сургууль бол сэтгэл зүйчтэй л байна гэдэг зүйлийг тусгасан болохоос биш, сэтгэл зүйч нь яг ямар ажлуудыг хийж хэрхэн яаж урьдчилан сэргийлэх вэ? Яаж энэ үе тэнгийн дээрлэхэлтийг үүсэхгүй байх вэ гэдэг тал дээр авах арга хэмжээнүүдийг тодорхой тусгаагүй. Тийм учраас энэ хуулийн дээр маш тодорхой зүйл заалтуудыг тусгаж хүүхдүүд сургуулийнхаа орчинд очиж аймнаас эрүүл мэндээрээ охирддоггүй, осол гэмтэлд өртдөггүй, үе тэнгийн дээрлэхэлд өртдөггүй байх энэ боломжийг бүрдүүлэх зорилгоор энэ хуулийг одоо санаачилж өргөн барьсан байгаа. За баярлалаа. Мөнхсайхан сайдаа энэ хууль санаачлагч нэг зүйлийг бас анхаараач гэж. Ер нь аливаа улсын энэ манай улс одоо шилбэл үндэсний сөрөнд дэвсгэрлэх чадвар гэж байгаа ирээдүйн иргэдтэй ямар байгаасаа гэж үздэг юм бэ гэдэг нь бол үндэсний сэтгэлгээнийхэн тэр код буюу суурь мөн чанар дээр босдлын салбар суурилдаг байх ёстой. Өөрөөр хэлбэл Монгол хүн гэж ямар хүн байх ёстой юм? Монгол хүний үнэт зүйл, эрхэм чанар энэ нь босрлын тогтолцоонд яаж улс суурьтай болох юм бэ гэдэг асуулт бол нэгдүгээр асуудал. Эндээсээ үзээд зан төлөв гэж байдаг. Америкийн нэгдсэн улсд бол одоогоор 50 гаруй зан төлөвийг 1-ээс 12 дугаар ангидаа заадаг. Европын орнууд, Скандинавын орнуудад 120 орчим зан төлөвийг боловсролын хөтөлбөрт оруулдаг. Монгол улсад энүүгээр бол бид нар хомсдсон байгаа юм. Тэр утгаараа бол энэ мэдлэх, хүндлэх, хүн чанартай байх, хүмүүжилтэй байх гэдэг нь социалист ойлголт гэхээс илүүтэйгээр хүний мөн чанарын ойлголт гэдэг зүйл байгаамаа.